Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Улсын хууль тогтоомжийг босруулах үндсэн чиглэл Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх хуваарь тусгагдсан зорилт арга хэмжээг хэрэгжүүлэх үүднээс тус яамнаас хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж Улсын хурлд өргөн мэдүүлсэн бөгөөд хуулийн төслийн үзэл баримтлал болон хуулийн төслийг хэлс хэсгийн шийдвэрлүүлэхээр Улсын хурлын чуулганы нэг зурлаанд танилцуулж байна. Хуулийн төсөл дараах зарчмын шинжтэй өөрчлөлтүүдийг тусгалаа. 1. Улсын хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр батлсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн хууль тогтоом санаачлах эрхийн хүрээ хязгаарыг хууль тогтоомжийн тухайн хуулиар наривчлан зохицуулах нь оновчтой гэж үзэн холбогдох өөрчлөлт хийвээ. Тухайлбал засгийн газар санаачлахаар Монгол Улсын үндсэн хууль болон бусад хууль тусгаалan заасан эсвэл эрүү иргэн захиргаа зөрчил гамшигаас хамгаалах газар өмчлөх эзэмших ашиглах эрх төсөв татвар нийгмийн даатгал нийгмийн халамж боловсролын салбарын харилцааг зохицуулсан анхдагч болон шинжлэн найруулах нэмэлт өөрчлөлт оруулах хүчингүй болсон тооцох тухай хуулийг засгийн газар Монгол Улсын ерөнхийлөгч нь Монгол Улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-2-р хэсэг заасан бүрэн эрхийн хүрээнд хамаарах асуудлаар эдгээрээс бусад асуудлаар Улсын хурлын гишүүн хууль санаачлахаар тус тус тусгаа. Түүнчлэн хууль санаачлагч нь Улсын хурлын тогтоолыг санаачлаж болохоор тухайлбал засгийн газар санаачлан босруулахаар Монгол Улсын үндсэн хууль болон бусад хуульд тусгаалan заасан асуудлаарх Улсын хурлын тогтоолыг засгийн газар мөн Улсын хурлын тогтоолын төслийг дагаж хууль санаачлахгүй байх өрчлөлтийг тусгаа. Хууль тогтоомжийг босруулах үндсэн чиглэл засгийн газраас санаачлах хуулийн төслийг тусган төлөвлөдөг бөгөөд Монгол Улсын ерөнхийлөгч их хурлын гишүүнээс санаачлах хууль тогтоомжийн төсөлд хамаарахгүй тул уг үндсэн чиглэлийг засгийн газар баталж Улсын хурл танилцуулахаар өөрчлөлгөн зүйтэй гэж үзлээ. Өөрөөр хэлбэл Монгол Улсын ерөнхийлөгч засгийн газрын гишүүн нь Монгол Улсын үндсэн хууль заасан бүрэн эрх хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарт багтаан хэдийдч хууль санаачлах эрхтэй гэж үзсэн болно. 3. Олон улсын туршлагаас үүсгэд хуулийн төслийн танилцуулгыг товч болон дэлгэрэнгүй үеэр тусгаж дэлгэрэнгүй танилцуулгад хуулийн төсөл болон дагаж гарах хуулийн төслийн зүйл хэсэг заалт тус бүрээр өөрчлөлт оруулах болсон үндслэл шаардлага хуулийн төсөлд хэрэгэлсэн нэр томьёо ухагтгооны үүсэл хуулийн төслөөр зохицуулж байгаа харилцаа түүний зохицуулалтыг хэрхэн ойлгох талаарх мэдээллийг оруулахар заалаа. Мингэснээр хууль санаачлагч ямар агуулгаар холбогдох заалтыг зохицуултыг хуулийн төсөлд тусгасан талаар хууль хэрэглэх явцад ойлгомжгүй нөхцөл байдал үүсвэл танилцуулгад дурдсан тайлбарыг их сурвалж болгон ашиглаж болох зохицуултыг тусгасан. 4. Хуулийн төсөлтөд холбогдуулан бусад хуульд заасан агуулга ижил боловч өөр бичлэгтэй тухайн нэр томьёог дагаж өөрчлөх шаардлагатай тохиолдолд холбогдох бүх хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай болдгоо. Тухайлбал Улсын хурлаас 2022 оны 6-р сарын 17-ны өдөр баталсан зөвшөөрлийн тухайн хуулийн шинжилсэн найруулгатай холбогдуулан тусгай зөвшөөрөл нэр томьёог зөвшөөрөл гэсэн агуулгаар өөрчлөлттэй холбоотойгоор 70 гаруй хуульд өөрчлөлт оруулсан байх жишээтэй. Иймд хууль тогтвортой байх үүднээс хуулийн төсөлтөд холбогдуулан бусад хуульд заасан нэр томьёог ижил утгаар ойлгож хэрэгжүүл хэрэглэх тайлбарыг хуулийг дагаж мөрдөх журмын зохицуулалтад тусгаж болох зохицуултыг тусгаа. Одоогийн хууль тогтоомжоор Монгол Улсын их хурлаас баталсан хуулиудын албан бус орчуулгыг хийх талаар ямар нэгэн зохицуулт байхгүй бөгөөд хуулийн төсөлд хууль зүйн асуудал эргэлсэн төрийн захиргааны төв байгуулах хуулийн албан бус орчуулгын сан бүрдүүлж хувийг эрх зүйн мэдээллийн албан ёсны цахим хуудсанд байршуулахар хуульчиллаа. Түүнчлэн хууль санаачлагч худалдаа хөрөнгө оруулалтын чиглэлээр боловсруулсан хууль тогтоомжийн төсөл болон энэ хууль заасны дагуу судалсан судалгааны тайланг 60 хоногоос доошгүй хугацаанд эрх зүйн мэдээллийн нэгдсэн систем байршуулж санал авахар тогтоолоо. Ингэснээр Монгол Улс Америк нэгдсэн улс хооронд байгуулж улсын хурлаас хоёрхан баталсан олон улсын худалдаа хөрөнгө оруулалтын талаарх ил тод байдлыг хангах тухай хэлэлцээрийн худалдаа хөрөнгө оруулалтын тухай хууль тогтоомжийг англи хэл дээр хэвлэн нийтлэгээр заасан зохицуулалтын хэрэгжилтийг хангахын зэрэгцээ хуулийн албан бус орчуулгыг хийх нь бүхэлдээ судалгаа шинжилгээний болон эдийн засгийн ихээхэн ач холбогдолтой гэж үзэж байна. Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг хүчин төгөлдөр дагаж мөрдгөөс өмнө
улсын хурлаас баталсан хуулиудын англи хэлний албан бус орчуулгыг холбогдох байгууллагууд үг хуулийг дагаж мөрдөж эхэлснээс хойш 3 жилийн хугацаанд хариуцсан гүйцэтгүүлэхээр дагаж мөрдөх журмын тухай хуульд хуулийн төслийг боловсруулаа. 6. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль заасан улсын хурлаас батлах шаардлагатай хөгжлийн бодлогын баримт бичиг тухайлбал Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, хөгжлийн зорилттой хөтөлбөр, Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөр, улсын хөгжлийн төлөвлөгөө зэрэгт хууль тогтоомжийн тухай хууль заасан үнэлгээ судалгаа хийх шаардлагагүй гэж өөрчлөлтийг тусгаа. 7. Хууль тогтоомжийн хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ хийх, хууль тогтоомжийн хэрэгжилтэд хяналт шинжилгээ хийх аргачлалын давхардлыг арилгах, хууль зүйн үндэсний хүрээлэнгийн эрхцэн үндсийг хуульчлах өөрчлөлтийг тусглаа. Хуулийн төслийн үзэл баримтлал болон хуулийн төслийн хэлц хэсгийг шийдвэрлэж өгнө үү.